Яагаад байгаа юм бэ? Юу болоод байгаа? Юу вэ? Та нар одоо яагаад энэ хүүхдүүдийн минь ингээ уйлдаад байгаа юм? Хүнийг яаж хайрлаад байгаа юм бэ? Эхнэрүүдээ яаж хайрлаад байгаа юм? Би та нарыг ингэж хүмүүжүүлсэн үү? Ямар сони? Яаж чадаа чи гараа өрг. Чи хурдан наадхаа хий. Чи хурдан шал малаа арч. Яасан миний охин? Наадмаар хостел өмсөй гэсэн чи таттай хос юм өмсөхгүй гэдэг. Тэрийг аваад өчөөч. Гүй тэгэл ээж наадам маадам мөнгө төгрөг гэх хэцүү шүү дээ таачтай. За чи тэр бодгоо юмд мөнгө төгрөг өрдөг үсттэй. Гараа өргөч. Та одоо наагур байгаа дандаа даврааж явах юм аа ээж. Дуугаа ачи. Та нараар ингэж октоудад оромжлуулахгүй шүү. Яаж эмгтэй үнийг хайрладгийг надаас харж ав. Мууса бацаанууд нь. Яв юм яасан. Явъя гэж. Өдөр ажиллах шүү дээ. Нөгөө яриадсэн мялла чи энэ ахгүй юу да. Үшээ за сайн байцгаана уу? Хүүшээ яасан олоолаа явах юм бэ? Мило үндэсний брэнд, үндэсний хувцсны дэлгүүр тавтай морил. Яа миний их чаа октод аваад ирсэн үү? Нөө нөө миний бэрүү. Бэрүүд. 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 Бэрүүд нэ. Хоо бэрүүтэйгээ ингэ явж байгаа юм уу? Сайн байна уу хаа. Оо за ах нар авчлаарэ. Энэ нөгөө нэг дандаа та нар таарах хувц байхгүй. Энэ нөгөө дан эмгтээчүүд таарах хувц байгаа байхгүй юу? Өө тэгээ яагаад вэ? Ороо жоохон хөлөө амраач л та. Нөө Эгчтэн цуг яа. Миний бэрүүдийн нөхрөө. Тийм манай нөхөрлөхгүй юу? Төрсөн хүүхдүүд маань жоохон ороо сууж идэх үү? Ресторан сууж идэх үү? Бэрүүдийн Нөхрөө. Оо та нар хүүхдүүд гэсэн үг үү? Тий. За миний хонгороо дуртай юм аваарай. Баярлалаа хичээ. Яа, миний их бүр амар штэ. Яс Мэд юу ягараа манай бэрүүдэд болон надад баяр наадмын гоёлын хувцас сонголт тэгээд наадмаар өмсөх. Воо Наадмын бүх төрлийн гоёл нь байна да гэж манай дээр. Та бас зөв дэлгүүр дээр ирж байгаа шүү. танад урамшуул байгаа юу? Байгаа штэ. Манай ч байгаль урамшуул зарладаг өстэй гэж. Манайх бараа наадмаар зарласан урамшуул одоо ийм хантаац урт богино хантаацууд авах юм бол Монгол цам 50% амьдарч байгаа. Оо Амар урамшуул байгаа штэ. Манайх ч угсаа та мэдж байгаа штэ. Хамгийн гол нь гэж 60-аас 140 кг-ийн хөөрхөн миралаг бүсгүүчүүдтэй зориулсан дан тийм сайзтай үндэсний брендийн дэлгүүр штэ гэж. Зөвхөн наадмаар өмсөх хичээ те өстө торон одоо юу вэ бүх төрлийн л үндэсний брендийн хувцас маад байна да. Дуртайгаа ав. Сайн сайхан бүхнэрэн жаргалыг хүгэлээ. Санаа чимсэн үзэгсэн бохор богонгөлнөө. Зүс зүс нэгийг инээжтэйгээ ижистэй Зүрлэшгүй төгөөс төгөлтийг тэнэлээ Торогдоцсон хүрээгээрээ заншлыг шимье Тинч хөгөөсөн эрхэмсэг го дорныг дуулнаа Хазар хазрын эвсэг нартай туярдаа Холдошгүй яруу Наад авгаа гэж чинь төрсөн гурван хүн нь бол бид гурав бохгүй юу? Ив хөөрх юм ийм амар өргөдөлтэй амьдарт юм би тий. Ахын дөө. Эхнэр бит. Яач байгаа юм? Харагдчихээн тий. Хөөе ханар ой тооцоог нь энэ төлөх юм. Бид гурав л төрлөө шүү дээ. Тийм үү. За наадвал гаргах. Сайз нь дууссан байна. Одоо гаргах. За за, одоогор ямар ч гэсэн дөрөв дөрөв дээл авцсан байгаа шүү заяа. Хэцүү юм. Ээж. Ээж. Та яг надад үнэнээ хэлнэ шүү. За, Ямка төөгөө бид гурав яг таны төрсөн хүмүүс муу юм уу? юу малай мэрд юм үн байлгүй яадгийг. Гэхдээ тэгээ та яагаад бид гурвыг ингэж байгаа юм бэ? Үгүй чи айлын том хүү байна миний дүү. Жохон ноён нуруутай тэгхүр эхнэрүүдэд хайрлцгаа та нар чиний аав чинь ээж нь авч суугаад хөл газар гიშгүүлэхгүй хайрлаж ирсэн юм шүү. Ер нь амьдралын жолоо гэж чинь эр хүн атгаж эхнэрүүд нь залтай юм шүү дээ. Та гуравтаа ээж нь хайртай шүү дээ миний дүү. Энэ жилийн наадмаар өөр хөвгтүүдтэйгээ гэр бүлээрээ сайхан наадна. Явъя минийхөө.